Харан цагаан гэрийн од хийморийн тоорон дээр хасаг халуун толгойн омог дөрвөн тотгон дээр хан алтай аавын онгон тэргүүн оргил дээр хатан сэлэнгэ ээжийн одод очих мандал дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Ганган улаан тэмээний зогтор дэвсэг дэшил дээр гантай мөнгөн хитний зоо дэлдэх тээгэн дээр галбын халуун говийн хулан анган хээрэм дээр гантиг чулуун хисааны янгир хэлэх элгэн дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Хүч дуртан бүсний ташаа дархан нугалаан дээр хүрэл манан хөөрөгний дайлан дархан нэргээн дээр хүүшийн сүүдэр буусан уулын гацаа бууцан дээр өрнөө дээдсийн тамгалсан улбаа гарихан буйран дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Ширмэн төмөр дөрөөний шивээ зурах тавган дээр шижир галдан ээмэгний шигтгэж өмөх гарихан дээр шинийн хоёрын саран хаяал шингэх тэнгэр дээр шимийн нялх ногоо ханшил задрах газар дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Аавын мөнгөн хазаарын найман цэнгийн товруун дээр азийн алан мэлхийний 81 шагайн дээр алиахан саалын унаг хөллөн тэнцэх нух дээр ангирын хоёр дэгдээхэй хөвөн цэнгэх нууран дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Индэр улаан галын цац бадман дөлөн дээр ихэр хоёр загалын цацаг шахан дэлэн дээр идэр 3-9-ийн цас жахрал цайдам дээр илд мөсөн голын цан хөөрөх гарман дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Бэлгийн цэнхэр хадагны хоёр гар дахь дэлгэц дээр бэхэн хар гэзэгний усаар дарах сүлжээс дээр бэрийн домог цэцгийн хорвоо уйраах дэлбээн дээр бидэрт мөнгөн сарны хоймор унах туяан дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Урсгал татмал усны хөл алдах ёроол дээр ургамал таримал мадны хөрсөн тав ёзоор дээр уйран мэлмэр их янагийн дурлал амилах харцан дээр уйлан мэндлэх хүүрийн дуулан орхин манцуй дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Ажнай сайн хүлийн галт цахилах туварган дээр айгсан улаан хөдийн ганц царцах хайрч дээр амар түшин жаргалтай ам бүлийн дансан дээр алтан босго өлзийтэй айл бүхний үүдэн дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Баяр найрын ширээний ям тасаг гидэн дээр баян хангаад мөхөрсөн арц хурц зээргэн дээр балтаар давтан ширээсэн анчны торгон эрэн дээр багц дүүрэн ургасан атрын тарианы мөрөн дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Эв дайлын хаяа дархан хилийн дээсэн дээр энх тайвны харуул дайчин эрзийн тангараг дээр эрдэнэ зуугийн хэрэмний 108 суурга дээр энэ зуны өргөөний 100 түмэн цонхон дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Эрх чөлөөний зарлига ардын үндсэн хууль дээр эх хэл соёлынхоо ад биш баян саган дээр эгэнтийн арга билэг алтан соёмбын гачил дээр эх нутгийн шорооны амиар солих ширхэг дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Аав ээжийн буянтай өлзий цагаан хаймар дээр амин орлын толботой үлгэр нясын уужин дээр ардын журам цэргийн өргөж асан туг дээр амьсгалаа бидэнд өгсөн өрлөг дээдсийн дурсгал дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Хана тэнгэр цөмбөрсөн үйлдвэр уурхайн яндан дээр хаяа нийлэн сүндэрсэн үлгэрийн харшийн турган дээр хангай говь талын үлэмжийн өв баялаг дээр халуун эх оронч бүхний үндэсний өв бахархал дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Сав саваар сайлын харваж хүрэхгүй зэлэн дээр сая саяар сүргийн хатирч хүрэхгүй бэлчээр дээр саран нарны өртөөл тагцаж болшгүй учил дээр сайхан Монгол орноо хайлж ханшгүй ерөөл дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Өглөө бүрийн нарны асран буух цацрал дээр үгийн мэрэн хуурны аялгау ослох утсан дээр өргөн цээ чөлөөтэй амьсгалж яваа заяан дээр өөрийн толгой мэдэлтэй амьдарч яваа заяан дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Ухаан хонгорын жолоо захлан татсан талбай дээр ухаан чанчин Сүхбаатын зарлан дуудсан тунхаг дээр Улаанбаатар нийслэлийн заяа тэтэг дээвэр дээр улсаа ажиллан захирсан засаг төрийнхөө ордон дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Нүүрэнд нь гал бадарсан Монгол эцгийн хийморь дээр нүнжинд нь нар гэрэлтсэн Монгол эхийн сэтгэл дээр нүүдлийн шилтгэн нүүдлийн өргөөнд нэгдсэн Монгол аймгийн холбоон дээр НҮБ-ийн шилтгэнд заларсан Монгол улсын далбаан дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Эзэн сууж жаргасан их заяагаас сүсэглэж эх орон таныхаа ирээдүйн таалалд нийцүүлж эрдэнэсийн далайгаас шүүрдсэн итгэлийн согт үгсээр эрх жаргалаа баталсан иргэн бүхний гараар тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би.